Улаанбаатар Эрдэнэт хот хооронд 100 гаруй километр товч замаар зорчих боломжтой болно. За тодруулах юм бол Улаанбаатар Шар хөтөл Эрдэнэ чиглэлийн 100 км хатуу хуцалттай автозам барих төслийн техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулж эхэлсэн байна. Эрдэнтеэс Улаанбаатарын чиглэлд зорчиход иргэд Шорон болон хатуу хуцалттай гих мэт нийтдээ 400 гаруй км замыг товолж хүрдэг. Техникийн эвдэрэл гэмтэл эдийн засаг цаг хугацаанаас хамаарат иргэд хоёр чиглэлд шууд холбосон автозам шаардлагатайг олон жилийн турш илэрхийлсээр ирсэн юм. Тэгвэл Улаанбаатар Шар хөтөл Эрдэнэ чиглэлд хатуу хуцалттай автозам тавьснаар 100 орчим км замыг товчлохоор болж байна. Энэ нь Төв аймгийн Жаргалан сумын хоёр багийг дайран өнгөрөх тул зам дагуух суурин газруудын бизнес эрхлэгчид бизнесээ өргөжүүлэх худалдаа наймаа эрхлэх боломжийг мөн давхар бий болгож байгаа юм а. Замыг за магадгүй энэ компаниудын хүчин чадлаар хамаарат нэг хоёроос гурван багц болгоод хуваагаад өгөхөд энэ нэг намрынхаа нэг жилийнхаа дотор бол барьад дуусгах боломжтой. Эрдэнчүүд маань одоо ойролцоогоор 290 орчим километр одоо замаар яваад Улаанбаатар хот орчих юм боломжтой болно. Зөвхөн Эрдэнэ дахгүй Булган аймаг, Хөвсгөл аймаг руу чиглэж байгаа одоо олон хүмүүс маш одоо хамгийн ойр төв замаар одоо явах боломжтой болж байгаа. Болохоор юм хөрөнгө болж байна гэж бодож байгаа. Хайгуулийнхаа ажлыг хийж байна. Хайгуулийн ажлыг хийгээд тараасан бол бэлэн болгочихсон. Одоо тэгээд зураглалын баг манд гараад ирсэн. Тэгээд хэн жил хайгуулийн ажил хийж чинь. Мөн Эрдэнэ хот болон Булган Хөвсгөл Төв аймгийн иргэд цаг хугацаа эдийн засгийн хэмнэлт гарах ач холбогдолтой. Улаанбаатар Шар хөтөл Эрдэнэ чиглэлийн 100 км хатуу хуцалттай автозамын төслийн техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулж эхэлсэн. Тооцоолыг энэ оны 12 дугаар сарын 1-нд бүрэн дуусгаж хүлээлгэн өгөх юм байна. Цаашид бүтээн байгуулалтын зардлыг эх оны төсөв олон улсын байгууллагуудын санхүүжилтээр шийдвэрлэх боломж бүрдэнэ.